төрийн цахим үйлчилгээний мэдээллийн 90% нь үндсийн дата төвдөөр хадгалагдаж байгаа мөртлөө төр хоорондоо мэдээлэл солилцож чаддгүй байдлаар өнөөдрийн энэ хүнд суртлыг бол бий болгосон. За 21 аймаг 330 суманд бол төрийн үйлчилгээ бүрэн өрөхгүй байгаа дээр бол аймаг орнуудын их гомдолтой байдаг. Ялангуяа босоо удирдахгүй байгууллагууд бол үйлчилгээ өрдөггүй. Жишээ нь санхүүгийн зохицуулах хорооны банкны санхүүгийн байгууллага байгуулъя гэдэг зөвшөөрлийг тухайн иргэн сумандаа хүсэлт гаргаад авах боломжтой байх хэвээр. Оюуны өмчийн газар гэж босоо удирдахгүй байгууллага байлаа гэхэд тухайн суманд шин зохиогч хэрхэн хэрэгжлэг авсан хүн тухайн сумынхаа нэг цэгээр очоод үйлчилгээний оператор очоод өөрийгөө танилцуулчихад тухайн иргэнээс ямар ч мэдээллийг авахгүйгээр боловсруулаад илгээчдэг буюу back end гэдэг байгаа систем байна. Нэгсэндөө хурлаар шийддэг нэг шийдвэр байна. Газар дээр нь шийддэг нэг шийдвэр байна. Тухайн иргэн өөр тухайн үйлчилгээний албаг шууд шийддэг шийдвэр байна. Үүнийг бол мэдээллийг иргэнээс нь нэхгүйгээр боловсруулаад тэр хойно байгаа back end рүүгээ шийдэхэд тэр шийдвэр нь дор дор нь гарчдаг байх юм бол энэ асуудал үүсэхгүй гэж. Тэгэхээр бид нар цаашдаа нэг үйлчлэгийг нэг оператороос үзүүлэх буюу энэ байгууллагын ер нь ямар төвшөнд ажиллах ёстой гэж харж байгаа хэрэг бид бол менежментийн зохион байгуулалт. Манай яамны дэргэд одоо байгаа энэ бодлого тариаж хамаарж байгаа цахилгаан холбоо шуудэн компани сүлжээ компани 330 сумын байраар бид нар давхар аутсорсинг хэлбэрээр шуудэнгийн байруудаар дамжуулаад үйлчлэгийг үзүүлчихэ. Ингээд ихлэхээр сум болгон өөр өөр нэг цэгийн үйлчлэгээтэй очих төрийн бүх үйлчлэгийг үзүүлж идэг. Шуудангаар гадаад паспорт нь хүргэдэг ажлыг жишээ нь одоо бүртгэлтэй хамтраа зохион байгуулж болцоо бол биднэрт байна гэж харж байгаа. 2022 оны 7-р сараас 9-р сарын байдлаар цахилгаан холбоог хувьцаат компани сүлжээнт холбогдсон төрийн байгууллагын суурин утсаар холбогдох дуудлагын 55% нь амжилтгүй болсон гэсэн судалгаа гарсан. Төрийн байгууллагуудын албан хэрэгцээнд 18104 суурин утас ашиглаж байгаас 13433 буюу 74% нь цахилгаан холбооны сүлжээ байдаг. А бус нь бол нөгөө хувийн одоо цахилгаан холбооны компаниудын утсыг бол хэрглэж идэг. Гэтэл тог тасрах юм бол цахилгаан тасрах юм бол тухайн утас ажилгүй болчих. Тэгэхээр ямар ч нөхцөл байдалд энэ цахилгаан холбооны дугааруудыг ашиглаж байгаа юм бол энд одоо ямар нэгэн дугаар алдах тохиолдол бол гарахгүй гэж. Тэгээ ингээд улсынхаа хэмжээнд 26-та дугаарлалтуудыг хийя. 26-та дугаарлалтуудыг хийж чадах юм бол ядаж одоо холбогдох босоо удирдлагатай байгууллагууд руугаа хоорондоо үн төлбөргүй ярьдаг болох хэрэгтэй. Тэгээд тог цахилгаан тасарсан ч гэсэн 26-та дугаар ажиллаж идэг байх хэрэгтэй. А үүнийг шийдвэрлэхин тулд бид нэр 26 иргэний туслах гэдэг энэ цахилгаан холбооныхоо дэргэд энэ иргэний туслах руу авдаг байв. Төрийн байгууллага утсаа авахгүй бол шууд 26 руу шилждэг. Тэгээд утсанд нь хариулдаг, протокол үлддэг, бичигддэг. Тэгээд түүний хүсэлтэн цаавал одоо хариулдаг. Бичгээр явснаас гадна давхар тэр ярианы дуудлага бол өөр хүчин төгөлдөр болох ёстой гэж. За дараагийн асуудал бол MindGolia гэдэг шин системийг ийм Монголд авсан. Энэ бол програм хангамжийн худалдаа авалтыг зэгцлэг зорилготойгоор энэ ажлыг сангийн хамтаа худалдаа авах ажиллагааны газартаа хамтарч хэрэгжүүлж 12 дугаар сарын 8-ны дотор энэ системийг нээх гэж байна. Энэ бол одоо програм хангамжийн худалдаа авалтыг нэг төвшөнд ахиулах зорилготой 2012-оос 21 онд нийт 12 яам 13 агентлаг 33 байгууллага 904 програм хангамжийн төсөл хөтөлбөр хэрэгжсэн. Нийтдээ 919.1 тэрбум төгрөгийг зарцуулсан. Зөвхөн 24 он хүртэл 22 оноос хойш 2 жилийн хугацаанд 357 төсөл 997 тэрбум төгрөг зарцуулсан мөртлөө одоо эдгээр нь ямар ч үр дүнгүй байна. Төрийн худалдаа авалттай холбоотой програм үйлдвэрлэгчдэд болвол энэ шинээр хөгжүүлсэн цахим системийг олон байгууллагад ашиглах боломж байдгүй. Дахин шинээр хөгжүүлсэн бүтээгдэхүүн бүрийн өртгөн өндөр, үйл ажиллагааны зардал өндөртөө ихэвчлэн цөөн томоохон компаниуд тендерт ялдаг. Жижиг компаниуд бүтээгдэхүүнээ борлуулах боломж байдаггүй. Үүний шийдвэрлэхийн тулд програм хангамжийн эх код оюуны өмчийг нэгтгэх байдлыг бол төр зогсооно гэж байна. Cloud App Store-ыг бол байгуулахаар шийдвэрлсэн. Ингээд энэ дээр програм хангамж софтвер хөгжүүлэгчнэр бүгдийг нэгтгэхэд одоо e-tender дээр байгаа цахим дэлгүүртөө уяа. Цахим дэлгүүртөө уяах буюу одоо ерөнхий гэрээгээр шууд худалдаа авалт болдог боломжийг бид бүрдүүлнэ. Жишээ нь хүнс үдэ аж ахуй яам шин ERP хийлээ гэхэд тэр дотор нь 10 ERP байж байгаа. Аль нэгийг нь сонгож шууд худалдаа авалт хийдэг. Ийм л болчихсон. Нэгэнтэ програм хангамжийн давхардлыг огт үүсгэхээ болио л гэж. Тэгэхээр энэ ажил бол бас нэлээ агсан төвшөнд бол гарч байгаа. Цаашлаад ингэж чадах юм бол мэдээлэл технологийн салбар давхардлууд нь бүгд арилна. Дээрээс нэг ажлыг дахиж хийдэг, дахид тендер зарладаг, туршлагагүй хүмүүс хийдэг байдал бол арилна. Үүгээрээ дамжуулаад олон улсад тэр компаниуд өрсөлдөхөд төрийн зарим ажлыг хийжсэн гэдэг бас юм history түүх үүснэ гэдэг ийм зорилгоор энэ ажлуудыг бол
хийсэн гэж байгаа. За ингээд иргэнээс лавлагаа нэхгүй байх шийдлийг бол өнгөрсөн хугацаанд бид нар сангийн хамтаа хамтарч одоо хийж сая Монгол банкны ерөнхийлөгч банкны захирлуудтай уулзалт хийж тохиролцоонд хүрсэн. Натаражтын танхимтай бол бас тохиролцоонд хүрсэн. Тэгээд бид бол дараа 7 оны тавтгаас ахуулаад банкнуудад цаас нэгтгэл лавлагаа нэгтгэх байдлыг бүрэн зогсооно гэж шийдсэн. Тоон гарын үсэг бол 420 мянгад хүрсэн. Хэдийч өргөн хэрэглээ нэвтрээгүй байна. Тоон гарын үсгийг үндэсний хэмжээнд нэвтрүүлэх ажлыг шахаж шаардах нь бол манай бүтээнжийн хорооны том ажил мөн. А гэхдээ өнөөдөр OTP буюу one time password гэдэг өнөөдөр e-Монголоор оронгууд дөрвөн оронтой тоо нэхэнгүүд хариугаа илгээгээд харилцагчигаа таньж мэддэг. Гэтэл амьдрал дээр болохоор харилцагчийг таньж мэдчих чаддаггүй. Чи лавлагаагаа натрадаар батлуулаад ирээ гэж явуулдаг. Энэ байдлыг бүрэн зөвцөлхийн тулд бид нэр дундын системийг хөгжүүлсэн. Сангийн хамтаа хамтраад. Энэ гайл татвар санхүүгийн мэдээлэлд үг хамтраад. Ингээд дундын системүүдийг төрийн байгууллагууд бүгдэнд нь өгнө. Тэгэх юм бол төрийн хураас мэдээллийг татаж аваад дундын системээс түүний тухайн файлуудыг авсаргаад бэкэнд рүүгээ шидчихдэг. А ингээд эхлэх юм бол банкн дээр очиход зээл авахд ямар ч материал нэхэхгүй болно л гэж. Ингээд банкн дээр хадгалагдж байгаа мэдээллүүдийг сервисээ бас үндсээ дата төв дээр өгч байгаа гэсэн. Тэгэхээр бид нар хуулиараа 15-наас хойш манай дата төвтэй холбогдох гэрээнүүдийг хийх ёстой. Гэрээн дээрээ дундын систем ашиглагаа гэдэг саналуудыг бол бас тодорхой тавьж өгсөн. Ингээд хураас энэ OTP-ийн системийг бүрэн хийд дууссан учраас бүтэмжийн хорооны гишүүд маань төрийн байгууллагууд маань бүгдээрээ энэ one time password-ыг аваарай. Ингэх юм бол та бүхэн лавлагаа хийхээс ч нэхэхгүйгээр төрийн үйлчлэгээр явуулдаг болно гэж.